За баярлалаа. За энэ хуулийн төслийг бол дэмжиж байгаа. Хэд хэдэн асуулт байна. Манай Завхан аймаг Говь хангаа хосолсон байгалийн үзэсгэлэнд олон газруудтай. За сүүлийн жилд дотоодын жуулчдын хөл бол нэлээд тасрахгүй юм олон жуулч түлээж авч байгаа. За тэр дундаа энэ Отгон тэнгэр орчмын бүс нутгийн асуудал бол нэлээд одоо олонний хөлд талхалагдсан ийм одоо байдалтай байж байгаа. Тэгэхээр энэ асуудлын гол нь бол улсын тусгай хамгаалттай хамгаалтанд авсантай холбоотой байгаа. Улсын тусгай хамгаалтанд авсан гэчээд байгаль тана яамнаас болохоор төдийлийн хяналтаа тавьж өгдөггүй. За сум орон нутаг өөрсдөө одоо хамгаалаад гүгээд идэг эрх мэдэл нь бага. Ийм асуудал байна. Тэгээ энэ үүнээс болоод манай Эрдэнэ хайрхан сумын нутагт оршиж байгаа хар нуур, мухартын гол одоо хог шорондоо дарагдсан, олонний хөлд талхалагдсан ийм байдалтай байгаа гэдгийг танаа юмдас удаа дараа ингэж хэлж байгаа. За энэ дээр одоо тусгай хамгаалалттай бүс нутагт ажилжуулчлыг хөгжүүлэхэд ямар менежментээр та бүхэн ажиллах гэж байгаа юм бэ? Сум орон нутагт нь одоо тодорхой эрх мэдэл өгөх юм уу? Суман тусгай хамгаалалттай газраа тодорхой эрх мэдэлтэйгээр одоо хянаж, оролцож, төлбөр хураамж, отоглох цэг байгуулах, за буцаагаад одоо хяналт тавих ийм зохицуулалт бол зайлшгүй шаардлагатай байгаа юм аа. Эн дээр та бүхний хариултыг сонсомоор байна. За хоёрдугаарт нь хар нуур орчмын загсагнуурын асуудал байгаа. Мөн л адил тусгай хамгаалалтын бүс нутаг учраас сум орон нутаг тодорхой хяналт анхаарал тавьж хариуцлага хүлээлгэх боломжгүй байгаад байна. За энэ дээр өнөөдрийг хүртэл бас нутаг орноос ахаад тодорхой хэмжээгээр аяилжуулчлыг одоо хөгжүүлэх гэж оролдож байгаа иргэд байна. Энэ иргэд өнөөдөр зөвшөөрлөө авах гэхээр тусгай хамгаалалтын газар учраас зөвшөөрөл өгөхгүй гэдэг. Эн дээр одоо та бүхэн маань ямар зохицуулт хийх юм бэ? За 3 дугаар асуудал. Энэ дотоодын аяилжуулчлыг хөгжүүлнэ гэж ярьж байгаа. Энэ хүмүүсээ соён гэгэрүүлэх асуудал дээр ямар арга хэмжээ авч ажиллах вэ? Ажиллаж байгаа вэ? Өөрөөр хэлбэл байгаль дэлхийгээ хайрлах, ус нуураа хайрлах, хамгаалах одоо хогоо зэгцлээд явдаг байх. Монгол улсынхаа энэ үзэсгэлэнт газруудыг хайрладаг байх тал дээр ямар одоо соён гэгэрүүлэх дөрвтэй ажил хийх юм бэ гэдэг 3 дугаар асуулт байна. За 4 дугаар асуулт бол Монголд зочлох жил болгож засгийн газар ирэх жилүүдийг зарлж байна. Энэ сайн. А гэхдээ ямар нэгэн улс оронд очиход яг энийг нь үзэх юм бол тухайн улс орныг үзсэн гэсэн үг гэдэг юм бэлэгдэл байдаг. Өөрөөр хэлбэл тухайн үндэстнүүдийн одоо брэнд болсон ийм одоо жуулчдад очдог ийм газрууд байдгаа. Тэгвэл өнөөдөр Монгол улсынхаа ямар аймгийн ямар үзэсгэлэнт газруудыг та бүхэн маань одоо нэрлэх гэж байгаа юм бэ? Ийм ажлуудыг хийх гэж байна уу? Өнөөдөр Монгол улсад ирэхэд ямар нутгийн, ямар газар, ямар уул усыг үзээд явах талаар мэдээлэл байхгүй. Тэгээ энэ дээр одоо ямар ажил хийж байгаа юм бэ? Хийгдэх вэ гэсэн энэ асуудлууд дээр тодорхой хариулт аммаар байна. За түрүүн тэгээд дээр нь нэмээд оюун чимэг гишүүний ярьж байгаа. Үнэхээр одоо Монголд зочлох жил болж байгаа бол заавал гадаадын хүмүүс жорлон хэрэгэлдэггүй. Дотоодын аяилжуулчлагчдад ч гэсэн тавтаа тухтай тэр бизнес газар байгаль дэлхийгээ хайрлаад үлдэх ийм одоо нөхцөлийг үүсгэх энэ ажил бол зайлшгүй шаардлагатай. Үнэхээр одоо усанд ордог дүүшинд барьж чаддгүй маа гэхэд байгаль орчноо хайрлаж хамгаалаад бизнес сулах газартай байх гэдэг бол жуулчин татах хамгийн номер 1 хийх ажлаа. Энэ дээр одоо юу хийж байгаа юм бэ гэсэн энэ асуултуудад тодорхой хариулт авъя. За 81 Батөлзийн Батэрдэн байгаль орчин ажилжуулчлалын сайд хариулъя. Баяр сайхан гүшин асуултанд хариулъя. Завхан аймагтай холбоотой ялангуяа Отгон тэнгэр орчмын бүс орчмтой холбоотой. За ер нь бол энэ зөвхөн Завхан аймаг илгүүгээр л байгаа асуудлуудын нэг л дээ. Тийм учраас бид нар аяилжуулчлалын тухай хуулийн шинжилсэн найруулгад 19-р зүйл дээр аяилжуулчлалын бүс гэж бид нар аль байсаар оруулж өгч байгаа. 19-11 дээр аяилжуулчлалын бүсийн менежментийг бүхэлд нь эсвэл тодорхой хэсгийг гэрээний үндсэн дээр хуулийн этгээдээр гүйцэтгүүлж болно уу юу? Төр уувьшлийн түншлэлийн хүрээнд тодорхой чиг үүрэг зарим ажлыг менежментийн хүрээнд менежментээр хувийн хвшил руу шилжүүлж гүйцэтгүүлж ажиллуулахаар ийм залтуудыг бид нар оруулж байгаа. За саяны таны хэлдэг мөн одоо нутгийн иргэнтэй холбоо бүхий асуудал бол аяилжуулчлалын тухай хуулийн шинжилсэн найруулгын 11-р зүйл дээр жуулчны үйлчлэгээ үзүүлэгч иргэний үйл ажиллагаа боيو жуулчны үйлчлэгээ үзүүлэгч иргэн орон нутагт гэр түрээслүүлэх нүүдлийн соёл ахуй зан заншил жуулчлал таниулан сурталчлах аяилжуулчлалын дагалдах бүтээгдэхүүн үйлчлэгээ үзүүлэх
мөн одоо менежментээ хийх төрөөс болвол тодорхой хэмжээнд нутгийн иргэдэд түшгэлсэн аялал жуулчлалын үйл ажиллагаа явуулахыг төр болон нутгийн өөрөө удирдах байгууллагаас бодлогоор дэмжлэг үзүүлнэ. Жуулчны үйлчлэгээ үзүүлэгч иргэнд дэмжлэг үзүүлэх, үйлчлэгээ үзүүлэхэд тавигдах шаардлагыг бас тодорхой хэмжээнд гаргана гэдэг ийм тодорхой заалтуудыг бид нар бүгднийг ингээд оруулаад өгч байгаа юм. Энэ агуулгаар бол аль аль нь бол бас зөвхөн одоо төрийн гар хараат хүлээгээ суухгүйгээр хувийн хөвшлийн байдлаар цаашдаа өргөжлөөд явж болох гэсэн. Соён гэгээрүүлэх ажлуудын хүрээнд бол ялангуяа байгаль орчин аялал жуулчлал маань Монгол улсын хувьд бол нэг явдаг учраас за дээрэс нь гаднаас ирж байгаа нийт жуулчдын дийлэнх нь бол байгаль орчин түшгэлсэн байдлаар Монгол орны байгаль орчныг сонирхож ирсэн гэдэг ийм хариултыг өгдөг. Энэ агуулгаараа бол бид нар бас тухайн орн нутгийн иргэдийг соён гэгээрүүлэх. За ялангуяа бид нар шинээр эхлүүлж байгаа уу Монгол улс 3.4 сая иргэнтэй 1.3 сая нь бол 18 хүртэлх насны хүүхдүүд түүн дотроо ерөнхий боловсролын сургуулийн 712400 сурагч байна. Энэ сурагчдаар дамжуулсан бид нар грин генерашн уу байгаль орчин их дэлхийгээ хамгаалах мөн одоо соён гэгээрүүлэх энэ ажлуудыг бол бид нар хийгээд эхэлчихсэн явж байгаа. За Монгол зочлох жил болгон зарлж байгаатай холбогдуулаад бид нар ер нь аялал жуулчлалын маршрутуудыг бид нар зайлшгүй бий болгох ёстой гэж харж байгаа. Энэ маань бол тухайлсан орнуудын хувьд тухайлах юм бол бүгд найм дахь Солонгос улс, Япон улсын иргэд бол говь руу явж үзэх их сонирхолтой байдаг. Тэгэхээр бид нар аялал жуулчлалын маршрутыг жишээлбэл яг тэр чиглэлд нь бид нар өмнө говь, дунд говь гэдэг чиглэлээр гаргах. За хар хорныг түшгэлсэн манай томоохон аялал жуулчлалын бүсийг одоо бид нар бас маршрутуудыг бүгд нь гаргаа явж байгаа. За олон улсад бол мэдээлэл гараад цацаад бид нар олон улсын байгууллагуудтай мөн одоо Монгол улсаас гадаад улсад суугаад дипломат хөдөлгөгчийн газрууд мөн Монгол улсад суугаад дипломат хөдөлгөгчийн газрууд ойр мөнгнөөс бол нисэх онгоцнуудыг бид нар цацаж эхлээд ингээд явуулахаар бүх цахив болоотор мөн 2022 оны 7 сарын 5-ны өдөр бэлэн болж цацагдсан Mongolia Travel Guide буюу тухайн ямар аялал жуулчлалын бүтээгдэхүүнүүд ивэнтүүд Монгол улсад хизээ байдгүй Монгол улсын соёл заншил нь юу, иддэг, уудаг, хоол нь юу, өмсдөг хувцс нь юу гэх мэтлэнгээр ингээд бүх зүйлсүүдийг бид нар оруулаад явж байгаа. Энэ бол бүрэн одоо ч гэсэн ажиллаж байгаа юм зөвхөн болоод орон байгаа. Мөн 2 сар тутам сэтгүүл бол апдейт хийгдэж явж байгаа. Ариун цэврийн байгууламжийн асуудлуудын хувьд бол ерөөсөө шийдэл нь отоглох цэгээр шийдэх ёстой асуудал байна. Отоглох цэгийг бид нар төрөөс 100% хийж чадахгүйгаас хойш миний төрөний хэлсэн энэ аж ахуйн орлогын албан татвараас хасагдах зардал тооцох замаар бид нар аж ахуйн нэгжийг өөрсдийн энэ отоглох цэгийг байгуулах отоглох цэг дотор нь ариун цэврийн байгууламжийн асуудлыг бол зөвхөн нь шийдэж өг. Энэ асуудлыг бол бид нар энэ хууль эрх зүйн тусгай явьж байгаа гэж ойлгож байна гэсэн үг. Баярлалаа. За баярлалаа гисэн тодруулын 1 минут. За мэдээж Ямнас бол 21 аймгийнхаа бүхэл газруудад ингээд ижил тэг шандаад анхаарал явж байгаа хаа. За би Отгон тэнгэр уулын орчин бүс нутгийг одоо альжуулчлын юм тодорхой хэмжээнд онцгой анхааралтай аваач ээ. Улаагчны хар нуур одоо бараг дэлхийд ганц нуур мухартын гол илсэн уулнаас гарч ирж байгаа их авж байгаа ийм одоо ус байгаа. Энийг нэгэн одоо тусгай хамгаалтын газар авцсан гэж байгаа боловч яг амьдрал дээр энэ асуудал ерөөсө хэрэгжихгүй байна. Би өөрөө одоо гишүүн болоод нэг төсвөөс хог шатаах зуухны асуудлыг л шийдүүлж чадсан байгаа. Тэгэхээр нэгэн тусгай хамгаалтанд байгаа. Нэгэнт одоо энэ дэлхийд бас ховорхон юм байгалийн өвөрмөц одоо ийм үзэгсэлэнд тогтц учраас энэ одоо онцгой байгаль дэлхийг газар нутгийг хамгаалахад бас онцгой одоо анхаарч өгөөч ээ гэж ихэм сайд яамны одоо удирдлагуудад Цахуу аймгийг төлөөлөн хүсэж байна. За хүсэлт байна. За Батмрын энх хоёр гишүүн асуултсан.